ууз ичгүй дуусчлаа шүү дээ сая. Одоо мөшөөрөө салаад идэв 2 3 төмсөлтэй мөшөө. Зүгээр шүү, идж байгаа юм шүү. Чанарыг шалгаж байгаа шүү. Зүгээр зүгээр. За ингээд чамд сэтгэлээс Happy Wednesday. Юу гинэ? Happy Wednesday. Уучлаарай би сайн сонсохгүй байна. Юу гинэ? Америкаар төрсөн өдрийн мэнд гэдэг юм шүү. Аа. Баярлалаа. Сэнрэсдин. Юу гинэ? Сэнрэсдин. Ер нь хоёулаа гадаад ярих болио. Харин тийм яа. Төрлөх монгол хэлээрээ л яриа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Шаврын хаалт. Байлг торцсон. Оо. Анаас ороо цай уугаах. Жохон цай үлчээд. Одоо энэ галтгоонд идэх юм уу? Хаалга Хий одоо юм ичих гээд. Аа, харуулын зэргүүд үстэй наадуудаа буцаа. Хаш юм бэ чи. Чим. Яасан бэ? Яасан? Яа. Хошууш хошууш. Хошууш яа нөгөө шүү дээ. Ари дор. Тэр цогоор гарч утчих. Цогоор. Шин салаацтай байх шүү. Одоо яг тэгвэл Чи хоёр ирсэн тийм. ширээ дагавар ширээ дагавар. Ширээ дагавар. Тэр алба хийж байгаа юм гоё юм шиг. За уучлаарай. Бидний заставын хар нүдэн муу. Хар нүдэн маань хэр тогтож байна да? Гайгүй дээ. Нарийн энд юм хүм хэрэгтэй болвол хэлээрэй. Тийм юм дутуу байна, ийм юм хэрэгтэй байна гэдэг. Зүгээрээ. Энэ хувцсны шкаф ч одоо манай энд шинээр ирсэн айл болгоныг л дамжаад явж байдаг түүхтэй шкаф та. Тийм гэсэн 10 хэдэн жил болж байгаа нэлээд удаж байгаа гэсэн. Яг уу энэ ширээ сандал А түрүү гэсэн танаа хол цэрэг наа тортож надад төрсөн өдрийн баярын мэнд гээд хөргөж өгчөөд гараа явчихсан лээ. Та хоёр байж л гэсэн чи яах юм бэ? Бид тэр ажиллаа ирнэ гээд гараа явчихсан. Аа. Та авчирч өгсөн нь яамаатаагүй юу? Бид нар нэг сюрприз бэлтгэх гээл. Тэгээ харин энэ азар энэ хар нүдэнд тэгээд бичсэн нь идээгүй байна. Яасан тэрийг нийтүүл яах. Зүгээр зүгээр идэх хэрэггүй баха. Яагаад? Аа яхаа зүгээр оо байж магадгүй айл гэж аа. Тэгээд аваад хадгалчихгүй юу эн чинь дурсгалтай. Нэрээ тийм би идээгүй л те. За энд яаж байна? Янз бүрийн нөгөө нэг ийм тийм мэдгэж гэнэ үү? Гүү. Нөгөө сүгийтэй юм хум гэл Сүгэ гэж үлээс сүнс мөн Аа, тийм тий. шүү дээ. Тийм байх. аахгүй байгаа үедээ байлаа ч гэсэн. Юунаас наах зөндөө олон цэргүүд авал. Яста яста хүмүүс тэгж яриад байдгийг. Шал тийм юм ердөө тийм юм байхгүй л да. Янз бүрийн болохоо байлаа гэх юм бол тэгэл жагсаад тэгэл ганц хашгирахад бүх зэргүүд ханаас хамаагүй гарч ирэл жагсан шүү дээ. Тийм үү? Тэгэлгүй яг вэ аах юмгүй. Параад тэгэл параад явна. Жагсаад тэгэл жагсан. Том хов баруун тийш эрг бүгд яс гэл баруун тийш эргэн шүү дээ. Тийм үү? Параад хөвчөндөө бүгдээрээ оков руугаа шунгаад орно шүү дээ. Тийм үү? Нэрээ Одоо- таныг яс дагадаг байхаа тий. Удахгүй хээрийн сургууль гарнаа. Тэгэхээр их юм үзнэ. Та ер нь цастаавын амьдралыг ярил л да. Цастаав надад их гой санагдаад байдгийн. Тэгэлгүй яах вэ те. Ер нь тэгээ чи өөрөө танилцсан дээр энэ ширээ сандлыг ийшээ энэ цонх руугаа ортуудаа тавьчих. Яах юм? Чи бүх юм нүдэн дээр ил байх хэрэгтэй шүү дээ. Оо Нэрээ тийм сандал шүү. ширээн дээр цонхны гажуу цугаад юмаа хийж явахдаа цонхоор хараад хаана юу болж байна? Хил дээр гэдэг чинь гарын алган дээр байгаа юм шиг бүх юмаа харж чаддаг байх хэрэгтэй. Нэрээ тийм шүү. Тэгэлгүй. Маргаашнаас эхлээд байраа сольчихно ерөөсөө. Маргааш гэж хизээж битгий ажлыг хойш нь тавьж бай. Одоо Нөгөө сүүги чи энд байгаад байгаа юм биш үү? Хой ямар хачин юм бэ? Ямар Норороо нэг юм хүүгээ явчих чинь аа. сони юм бэ? Энэ ширээ чуулна энэ голдлоо байсан мэт. Тийш ч дээ. Ер нь юу яа? Энэ өрөөнд байгаа юм хумыг бити оролдож хөдөлгөөх. Тэгээ тэгээ. А ерөөсө байсан юм байсан газар аал байж байгаа. Тэр нэг амар юм байна. Юмыг яаж мэдгүй хамаагүй найсан цааш нь хөдөлгөө гүйдгээд байхаас хэрэггүй. Нөгөө байрнаасаа хөдөлсөн чулуу нэг байраа олох гэж 3 жил зовдоо гэж үг байдаг баха. Ер нь маргаашнаас эхлээд байр өрөө мөргөө сольж Маргааш гэж юмыг хойш нь битгий тавьж бай. Одоо. Амар юм бэ? Битгий надад үрээд. Надад битгий үр. Цаашаа. Йоо. Ямар амар юм бэ? Биш надад хүрээ зарс хийгээд. Амар юм. Саяын цонхны цагаар нэг юм явбгүй юу? Сүги сүги. Цаашаа битгий надад үр. Та юу яа? Айх хэрэггүй. Айс үнд аргал хөдлөнө гэж нэг үг байдаг баха. Нэрээ. Юу яа? Чи намайг байранд маань хүргээд өг. Юу сүг юм бэ? Би гэртээ байж. Зүгээрээ. Яах юм бэ? Зүгээр санаа зовлтгүй. Би гэрээсээ чамайг харуулсан зэрэг дуудаа буцаагаад гэрт чинь хүргээд өгье аа. Үгүй яах юм бэ? Тэр ер нь юмыг яаж мэдгүй. Янз бүрийн юм болвол маргаашнаас чамайг бас нэг өөр газар. Яа. Зүгээр зүгээр санаа зовлтгүй. Манайхны нэг нь л явж байгаа шиг байна. За би энэ цэргээр гэртээ хөргүүлчихэд буцаад чам руу ирээд хэл чимээ авъя аа. За за. Янз бүрийн юм юу болж гэнэ үү? Айх Маргаашнаас байраа солино гэсэн. Эргэн тойрон цэргүүд байгаа. За за Юунаас юунаас нь авах вэ те? Ай! Яасан бэ? Энэ чи харин жинхэнэ сүг юу буюу? Чи ямар сүг юм бэ бэ? Юу вэ? Генерал явж байна. Генерал уу? Генерал! Нөгөө шүлж. Яста. За юу яа? Намайг энд байгаа гэж битгий хэлээрэй генерал за юу. Нэг удахгүй гараа явчих واخ. Нөгөө шүлж бид хоёр яв. Орох уу? За ороод ирээ. Бус би. Цаашаа зогс. Йой! Хүн дээр битгий гисгээд байна. За сайн уу охин минь. Сайн. За застав дээр хэр зэрэг зогчиж байна да. Гайгүй. За болж тэ болж. Янз бүрийн хэрэгтэй юм байвал хэлээрээ. За за. Төрсөн өдөр чинь болж байгаа гэж туулаад. Харин тий төрсөн өдөр Тэгээд ганцаараа одоо тэмдэглэсэн чинь. Ганцаараа юу авах вэ хөө? Би энэ застав дээр чи 20 30 жил ажиллаж байгаа хүн. Бас одоо яаж ганцаар гэж тэмдэглүүлэх вэ? Ах нь ганц үе хөрхий. Аа юу юу чи шүү. Одоо янз бүрийн юм хэрэгтэй. Одоо энэ байшин байшин гэж чинь янз янзаар яриад байдаг гайгүй бах уу? Зүгээр. Анаас битгий гарч ороод намайг боддгоо махад өөрсдийгөө бод зүрх өвдөж байна, зүрх хайж байна. Та ийм шүлэг мэдхүү. Юу гоо? Би багадаа дандаа уншдаг байсан юм. Аа. Тэгээд төрсөн Хөөх шүлэг байна, хөөх шүлэг. дандаа уншдаг байсан. Ястаг хөөх шүлэг байна минийхөө. За энэ юу яагаад? Манай застаа чи Аа за. ганц юмштэй. Ааш гэж ацх. Энэ ямар гоё толгой вэ? Энэ ямар хөөрхөн толгой вэ? Энэ өстой эрдэнэтэй толгой байна. Юку юку нүд эрдэм. Яа яа. Өстой гоё хөөрхөн том эрдэнэтэй толгой байна. Ах нь юу яах вэ? Хин бэ? Юм бэ? Аяа байна. Үүдээ минийхөө. Аяа гэж. Манай аваа. Яна. Генерал одоо яна. Ашаагүй. Үдээ багтахгүй. Цогч. Тавтай.